Монцам агентлаг мэдээлж байна. Токио 2020 Олимпийн эрхийн оноо цуглуулах бадминтоны олон улсын тэмцээний нээлт спортын төв ордон боллоо. Нээлтээ арга хэмжээнд боловсруулсан шинжлэх ухаан спортын яамны Бийн Тамир спортын бодлого зохицуулалтын газрын дарга мөн хэлэг. Монголын бадминтон сонирхогчдын холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Зулбаатар Цэрэг албаны хүмүүс оролцлоо. 6 өдөр үргэлжлэх тус тэмцээн 25,000 долларын шагналын сантайгаар зохион байгуулагдаж байгаа юм. Уг тэмцээнд Америкийн нэгдсэн улс, Канад, Англи, Герман, Австрал, Япон, Тайвань, Тайланд, Малайз зэрэг бадминтон өндөр хөгжсөн 24 орны 160 гаруй шилдэг тамирчин өрсөлдөж байна. Өмнө Монголын бадминтон сонирхогчдын холбоо манд 2015 онд 2016 оны Рёгийн Олимпийн наадмын эрхийн оноо цуглуулах олон улсын тэмцээнд зохион болжсэн туршлагатай. За энэ жил бол засгийн газрын тогтоолоор одоо бас Монголын бадминтон сонирхогчдын холбоо манд олон улсын тэмцээнийг одоо урд засгийн газрын ивэлд ороод ингэ зохион байгуулагдж байгаад төлөв их талархалтай байна. За мөн Монголын бадминтон сонирхогчдын холбоо манд бол 2019 онд одоо 20 жилийн ойгоо тэмдэглэж байгаа. За тэгээд тэмцээн маань бол 30-ны өдөр бүтэнсэн өдөр одоо финалын тоглолтууд явагдах байгаа. Тэмцээн бол эрэгтэй ганцаарчсан, эмэгтэй ганцаарчсан, эрэгтэй эмэгтэй хос, холимог хосын төрлүүдээр зохион байгуулагдаж аваргуудаа тодорхойлно. Дэлхийн бадминтоны холбооноос 2019 оны 4-р сарын 30-наас 2020 оны 4-р сарын 30-ны хооронд болох бүх челленжер, дэлхийн аварга шалгаруулах тэмцээн, Мастерс, Супер Том, Алтан Гран-при, Гран-при Английн бүх тэмцээнд Олимпийн оноо олох юм. Эдгээрийн нэг болох Олимпийн эрхийн оноо олгох тэмцээн Монгол болж буугаараа онцлогтой. Уг тэмцээнд төрүүлсэн тамирчин чансааны 4,000, мөнгө медальтан 3,400, хүрэл медаль хүртэл 2,800 оноо авна. Харин шилдэг 32-т багтвал үзүүлсэн амжилтаас нь хамаарч 920-аас 2,200 оноо олгох ажээ.